Бидний хил занснаар багшийн дэд буюу өнөөгийн боловсролын их сургууль та бидний ард харагдаж байна. Нэгэн цагт энэ сургуулийн бөөрөн дээр Монгол төрийн ордон байрлаж байсан төдийгүй Монгол улсын чухал ач холбогдол бүхий шийдвэрүүдийг гаргаж байжээ. Харин шинэ төрийн ордон барихтаа яагаад бөөрсөлөх болов? Үүний учир шалтгаан нь юунд оршиж вэ? Соёмбот уулаас их зарагш Богд хааны ордон. Түүнээс арагш Чойжин ламын сүм. За тэгэхээр дээд хэсэгтээ манж хүчгээр, за монгол хүчгээр, за тэгээ хятад хүчгээр, төв төсгээр бол сайныг цэнгэлдэн хүртгүүе дуртай гэсэн бас бичиг пайцтай юм байна. Асар 3 халан. Хуучнаар Богдын Шар ордны өмнө яагаад төрийн ордныг тэгш хэмд барихаар болов? Эдгээр байгууламжуудыг тэгш хэмд барьсан шалтгаан нь юунд оршиж вэ? Сэдв 360 ил хотын далд нууц. Ер нь бол хот байгуулалтын хувьд бол их тохиромжтой газар. Манай одоогийн төрийн ордон бол тэр шар ордноос чиг харалтаа болоод жоох урагшаа арай өөр барилд урд байгуулсан байдаг. Яг урд талд нь Чойжин ламын сүм үзээ байгаа юм. Төрийн захиусны өргөө. За тэгээ урагшлаа Богдын ногоо ордон. За тэгээд ногоо ордон, цагаан ордны харалтаа газрын уулан дээр нь хожим нь Соёмбот тэмдэгэ байгуулсан юм да гэж. Өөрөөр хэлбэл Богд одоо хаан Богд одоо бол үндсэн шийтэн болгож бүх одоо төрийнхээ нийслэлийн төрийн ордноо бол нээттэй байхаар урагшин одоо ингэж задгаа гаргасан. Ийм одоо тэнхлэг гол таны тэнхлэг гэж яриад байгаа тийм учиртай. Тэгэхээр нийслэл хүрээ гэж нэрлэгдсэний учир бол суурьшлынхаа хэлбэр тойрог хүрээлж суурьшсан учраас тухайн суурьшлынхаа хэлбрээр ингэж нэрлэгдэжээ. Нийслэл тойрог хот гэсэн шиг нийслэл хүрээ гэж бид нар ойлгох нь байна. За тэгэхээр тухайн үедээ бол 1912 онд Богдхант Монгол улсын нийслэл хот 2 хүрээ байжээ. Гандан хвчлийн хэдийг тойрсон хэсэг бол баруун хүрээ ертөнцийнхэн зүгээр. За хааны Төрийн Шар ордон буюу одоогор бол засгийн газрын ордон шиг улс төрийн үйлчилгээ эрхлэх тэр ордныг тойрсон хэсэг бол арай том хэмжээтэй. За тэгээ зүүн хүрээ гэж нэрлэгдэх нь байна. За тэгээ гол тэг дундаа хааны одоо Төрийн Шар ордон. Дунд гол за Богдхан хайрхан уул хоёрын завсар хэсэгт бол хааны 3 ордон байрлаж байжээ. Хааны өндгөн сүргийн бэлчээр гэж. Энэ бэлэгдэл талаасаа тухайн цаг үеийнхээ үйл ажиллагааныхаа тухайд хот төлөвлөлтийнхөө үүднээсээ л ингэж л байршлан тогтоогдсон л байх шиг байгаа юм л да. Их тэнгэрийн амны хадны зураг гэж дэлхийд даяар алдартай хадны сүг зураг байдаг юм аа. Монголын түүхэнд байсан маш олон хаадуудын хамгийн сүүлчийн эзэн хаанаар одоо түүхэн тэмдэглэгдсэн үлдсэн 8 дугаар Богд Жавзан дам бутагт хаан буюу одоо Богд хааны ордон музей өмнөх амгалынхийн хаалга бүхий амгалынхийн талбай дээр бид нэр ирсэн байна. Анхнаасаа 13 хүрээ, аглын 13 хүрээ гэл ярьдээ отгоогууд явахдаа хүрээлж будаг. Тэр дэг бас үлдсэн байгаа юм. Хүрээ гэж 13 дугаар зууны ихэнх хүртэлх үеийн Монголын овг аймагуудын засаг захиргаа цэргийн зохион байгуулалтын үндсэн нэгж байв. Монголчууд эрт цагаас эхлэн овг хүйгээр нэгдэж өвсний шим, усны тунгалгийг дагж нүүдлэх бөгөөд буудлахтаа овгийн ахлагчийнхаа өргөөг төв дундаа байрлуулж бусд нь тогтсон дэгээр тойрч дуур нь буудаг байснаас үүдэн хүрээ гэж нэрлэдэг байжээ. Нөгөөтэйгүр хүрээнд гинтийн халдлагаас хамгаалсан тогтолцоо байв. Энэ бол ерөөсөө монголчуудын хот байгуулалтын жинхэнэ загвар, хот төлөвлөлт нь юм дугуй хүрээ хэлбэртэй байсан юм байна. Тэрнээсээ үүдээд. За тэгээ энэ бол дан ганц гинтийн цохилтоос сэргийлэх тухайдаач биш. Нөгөө талдаа ерөөсөө ингэж байнга нүүдлээд хүрээлээд явдаг байсан шалтгаан нь улс төр эдийн засаг ном энэ төв бол байнгын хөдөлгөөнтэй. Одоо орчин цагийн хэлээр бол маш динамик байж маш тийм тогтвортой нүсэр хүн ам ихтэй энэ хөрш орнуудын таас одоо тийм давуу байдал үүсгэдэг. Улс төрийн төв нь хаана байгааг нь мэддэхгүй. За тэгэхээр хамгийн урд хэсэгт бол хөх тоосхоор өрөөд хослог шавраар одоо чимэглэн хийсэн ямпэ гэсэн хаалга байгаа.
Монголын нууц товчон тэмдэглэсэнчлэн далан баяжуудын Чингис хаан Чамуух сэцэн нарын байлдааныг 13 хүрээний байлдаан гэсэн үүнтэй холбоотой. Тэгвэл энэхүү хүрээн явн явсаар хожимо Монголын нийслэл болон өргөжчжээ. Байн ингээ нийслэл нүүгээд байсан бас нэг шалтгаан нь суурин иргэдүүд, ялангуяа тэр хятадын 8-чин иргэдүүдийг л сууршуулахгүй байх бас нэг давхар бодлого байсан шиг байдгийг. Байн нүүгээд байх учраас дагаж нүүж чадахгүй, сууршиж, тогчиж амжидаггүй. За үүгээрээ бас хүн амаа одоо юу гэдгийг хөрш орны хүн амтай одоо цусны илэгч гэдэг юм уу. Энэ талын бодлого маш сайн авч явдаг байсантай холбоотой. Богд найрамдах Монгол ард улсын төр засгийн байгууллага, улсын баг хурал, засгийн газар нь 1950-ад оны ихэнх хүртэл нэгдсэн ордонтой болоогүй янз бүрийн байруудад байрлаж байна. Их баг хурлын хуралдаан, төрийн ёслол зэрэг төр засгийн төвлөрсөн томоохон арга хэмжээ нь 1926 онд байгуулсан ардын цэнгэлт хүрээлэнд болдог байжээ. Тухайн үед бол улаан дэвсгэр тэгээд 3 хил улаан унжлагтай тэгээд соён бүсгийн эхний тэмдэг бүсгийг байрлуулсан тийм төрийн далбаа. Ардын цэнгэлтэх хүрээлэнгийн архитектур бол Монголын үндэсний уран барилгын уламжлалтай нэгт холбоотой гэр хэлбэртэй байсан байна. Тэгвэл та бидний харж байгаа Төрийн ордныг 1947 онд барих ажлыг нэхлүүлж 1951 онд бүрэн ашиглалтанд оруулан хүлээлгэн өгсөн байна. Чой усан даргын 1-р орлогч байсан Сүрэн жуугаа 1998 онд өгсөн ярилцлагада тухайн үед Төрийн ордныг байгуулах зураг төслийг боловсруулахын тулд гадаадын болон дотоодын хаадын ордон уламжилт хэв загварыг судалж үзжээ. Тэгвэл өөр нэгэн яриагаар Төрийн ордны зураг төслийг анх боловсруулахдаа хас тэмдэгтэй байсан гэх яриа бий. Тухайн үед Гитлерийн гэгдэж байсан хас тэмдгээр монголчууд Төрийн ордноо барихаар зохион бүтээсэн байж болох уу? Тийм тохиолдол байх бий боломж бий юу? Энэ дээр үеэсэн Богдын одоо мөргөлийн том талбай байсан. Энэ дээр яахрахгүй одоо ардын журам цэрэг хүчрээд зогсоод энэ дэрийн хурал хийгээд ардын хувьсгалыг бол зарласан тодорхой байгаа. Тэгвэл архивын нэгэн баримтыг иш татъя. Олноо өргөгдсөн 28 оны 8 дугаар сарын 3-ны өдөр. Дугаар 1. Ардын хувьсгалд намын төв хорооны нарийн бичгийн дарга лувсан шарав баасан жав нар танаа. Хот хөдөөгийн зарим ардуудаас хашааны хаалга ба гэрийн үүд малын эм тэмдэг зэргүүдэд хас тэмдэг хэрэглэх явдал олонтой байх бөгөөд энэхүү тэмдэг нь харгас хөрөнгөтөн нарын тэмдэг болох тул манай хувьсгалт ард түмнээс үүнийг хэрэглэх нь нийлэмжгүй тухай хотыг захирах яамнаас 31 тоод тушаалаар хэрэглэж үл болохоор зарласан боловч мөн хിവэр үргэлжлүүлэн байх учир энэ тухай суртал таниулахын ажлыг ардын дотор явуулан ийхүү хэрэглэх явдлыг бүр мөсөн зогсоож дагаж явуулахыг эрсвэ. Тэргүүлэгч гишүүн Чой басан. Ийм баримт бичиг Монгол ардын намын баримтын архивд хадгалагдж байна. Эндээс үзэхэд Монгол ардын намын хороод хас тэмдэг бүхий тамга тэмдгийг өргөнөөр ашиглаж байсан ч хоригдсон байна. Тэрч бүхэл нэгдэлч хөдөлгөөн өрнөсний дараа малчдыг адуу малаа хас тэмдэг бүхий тамгаар тамгалахыг хоригложээ. Ийм тохиолдолд коммунист төрийн удирдагч хас тэмдэг бүхий ордон бариулна гэж юу? Ялангуяа дэлхийн 2 дугаар дайны дараа бол бүрч үгүй. Чойжин ламын тэгээд парк баригдлаа. Тэгээд одоо төв цэнгэдэх хүрээний тэгээд цаашаа одоо заасан толгой ингээд бүхмэд нээлттэй байхаар ингээд төлөвлөж байсан юм аа. Гэтэл одоо энэ төлөвлөлт үндсэндээ одоо 90 он хүртэл мөрдөгж яваад үүнээс хойш бүх юм алдагдсыг та бүхэн одоо харж байгаа. Харин зөвлөлт холбоот улсаас авчирсан төрийн захиргааны барилгын бэлэн зургийг засгийн газрын комиссны хягтлан үзээд Монголын нөхцөл байдал уламжлалт тохируулан зарим өөрчлөлт хийлгэжээ. Үүнд Монгол инженер Мото, уран баримлчин Чоймбол нар их үүрэг гүйцэтгэсэн бөгөөд тэд барилгын хаалга, эмжээр баган зэрэгт монгол хэлбэр маяг оруулжээ. Тэгээ ер нь яг бидний нөгөө социализмын үе гэж муулаад идэг үед маш олон хөшгөө дурсгалуудыг хараад байхад их дөнгөн дээрээ л яг одоо тийм коммунизмын утга агуулгаар тайлбарлаад байсан болохоос биш цаад далд утгандаа бол уламжлал соёлынхаа нэг маш сайн хадгалаад агуулад явсан юм ажиглагдаад идэгэн шүү.
Ордны барилгыг 300 Японы олзлогдсон зэрэг засан хүмүүжүүлэх газрын 4000 хоригдлын гэрээгээр иргэдээс 400 ажилчдыг хөлсөөр авч ажилуулан бариулсан байх юм. Хачирхалтай нь 1949 оны 100 таазан тавигдаж дууссан барилгын модон эсгүүд нь шатаж зөвхөн төмөр, төөпийн эсгүүд нь үлдсэн байна. Ахмад барилгачин Жандсан самбууга энэ тухай гончиг бит хоёр барилгыг нурсан хэсэг дээр гараад бууж чадахгүй дүүжингээр бууж байлаа. Барьсан хэсэг нь шатсны дараа барилгачдыг жигдрүүлж дотоодын 300, гадаадын 500 хоригдол, хөлсний ажилчин 400, бүгд 1200 хүн ажиллаж ордны барилгын ажлыг дуусгасан юм гэж тэмдэглэлэн үлдээсэн байна. Манайх хотчин тойргийн зохион байгуулалт. Тэр уламжлалт нь одоо хүртэл явж шүү дээ. Баг тойрог, их тойрог гэдэг. Өөрөөр хэлбэл энэ газар зүйн нөхцөлд нөгөө тийм тойрог хэлбэрийн зохион байгуулалтанд их тохиромжтой тийм л газар юм шиг байгаа юм. Анхнаасаа тэгж ийсэн. Тэгэхээр уламжлал ингээд дагаад идэг. Шин юм, цоо шин юм орж ирээ бид нар дөрвөлжиг гудамжтай хийн гэж үндсэндээ бас болдог. Энэ талбай бол ийм одоо нээлттэйгээр уршаага зайсан толгой гол тэнглэг болгоод энэ талдаа бол тэр умаа хүн толгой гэж одоо асуулаа. Одоо тэр түүхийг одоо хэлнэ. Энэ толгой ягаад голлуулаад энэ талдаа их тэнгэрийн ам би бодохноо бол тэр хадныхаа зургийг хэлэх гэдэг байна шүү дээ. Энэ бүхнүүдийг чинь ягаад уршаага одоо нээлттэй, нийсийн нээлттэй байхаар одоо ингэж зааж өгөөд энд ийм газрууд байх хэрэгтэй гэж маршалж явсан бүр одоо өөрөө зааж одоо гаргасан гэж байна. Тэгээд энэ дээр чинь бол одоо 1945 оноос эхлээд засгийн газрын ордон тэн хоймортод барьсан. За тэгээд энэ байгууллагатаа зүгээр энэ бурхны гортог тэг. За одоо ингээл тэгшхэм мандал одоо бурхны одоо тэг зургууд байна шүү дээ одоо ингээд хүрээ татаал тэрнийхээ дунд нь дөрвөлжин татаа гортог татаал өө тэгшхэм шугам татаал. Энэ чинь бол ерөөсөн дэлхийн хот байгуулалтуудын ерөөсөн тийм үндсэн зарчим түүх юм. Энийг бол монголчууд айл эрт бас мэддэг байжээ. Энийг бол сүлд Норсоос авсан биш юм. За тэгэл гол зам нь хаа байх вэ? Гол одоо сүм хийдэн хаах вэ? Хаана одоо Богдын ордон хаадын өргөө байх вэ гэдгээ бүгдийг тооцдог. Харин Төрийн ордны бунхан тэмдрийг 1954 онд барьсан юм. Одоогоос ердөө 10-аад жилийн өмнө Төрийн ордны шинэ өргөтгөлийг барих болсонтой холбоотойгоор тэрхүү бунхан тэмдрийг буулгаж одоо та бүхний харж байгаачлан энэ хүү зохицолборыг барьсан билээ. Харьцангуй тийм бүрэн бүтнээрээ үлдсэн шалтгааныг нь ардын хувьсгалын партизанууд хүртэл чухал үйл хэргийнхээ өмнө нууцаар ирж мөргөж залбирч ажиллаа даатгачаад явдаг байсан гэх яриа байдаг. Нөгөө талдаа хэдийгээр одоо энэ ардын хувьсгалын партизанууд чинь одоо ардын хувьсгал социализмын чиг баримжаатай хөгжсөн гэх боловч нэлээд нь өөрсдөө лам хуурга байсан. Энгийн хүмүүс нь ч гэсэн энэ өв соёлынхоо юмыг маш сайн мэддэг хүмүүс байсан. Цаг үе нь маш их тийм хэцүү хилмигдүүлэлтийн цаг үе байсан учраас яг бүрэн бүтэн болгож үлдээх үндэслэл олдохгүй нэг хэсэг явсан юм да. Гэтэ гар хөрөхгүй л яваад байсан. За энэ дээр бол олон таамаг байдаг. Орчин цагийн туурга тусгаар орчин цагийн Монгол улсын байгуулах чухал шийдвэрүүд тэнд гарч байсан. Тэр шийдвэрүүдийг гаргахад наан байгаа Чойжин ламын сүм үзэдэх сахиусны буулт зарлиг бол чухал үүрэгтэй байсан. Сахиусны лам хаан хоёр чинь төрсөн ах トゥ хоёр байлаа штэ. Тэгээд чухал үйл явдлууд тэнд болсон ийм түүхэн газар. Энэ утга агуулгаар энэ үүднээс нь энэ хоёр орд өргөөг харах хэрэгтэй байхаа гэж. Ерөнхий нэрээрээ бол одоо бидэнд үлдээд байгаа Монголын хамгийн сүүлчийн хааны орд өргөө байж ин Богдын ордон. Наан байгаа Чойжин ламын сүм үзээ бол Монгол төрийн сахиусны өргөө. Амьд одоо үзүүрэх юм одоо энэ бол Чойжин ламын сүм л дээ. Эний чинь манай одоо шашныхан энэ том одоо ламнаар ч одоо хамгаалж үзсэн байна. Тэгээд тухайн үеийн одоо удирдгууч гэсэн 30 хэдэн хүний тэр хэлмэдний үеэр энэ үнэхээр Монголын ард түмний одоо соёлын үнэт одоо өвийн нэг гэж үзэж үлдээсэн ийм тал байна. Чойжин лам буюу 8 дугаар Богдын төв Лувсан хайдвын анхны ордон шатсны дараа энд энэхүү барилгыг барьжээ. Харин энэхүү сүм юуны тулд баригдаж ямар зан үйл үлддэг вэ?
Яг энэ хааны орднууд хоорондоо явах замын төвд нь одоогийн Чойжин ламын сүм үзээ байгуулагдсан байгаа юм. Яагаад гэхээр энэ төр шашин ард түмнийг нүдэнд үзэгдэх болоод үл үзэгдэх аюул занлаас хамгаалах ийм үүрэг зорилготой. Архивын баримтчигт болохоор ерөөсөө яг голын сахиусны сүм, голын занхан сүм гэд янз бүрээр нэрлэгдсэн байдаг. Албан ёсны нэр нь бол манжи заанаас өгсөн өршөөлийг хөгжүүлэгч сүм гэдэг нэртэй. Чойжин ламын сүм гэдэг бол ард түмний өгсөн нэр шиг байдгийг. 1941-ээс 42 оны өвөл өмнөх 40 жилд нь байгаагүйгээр Москва хотод хүүтэрсэн гэж тэмдэглэгдэн үлджээ. Германчууд Москва хотод ойртож ирсэн энэ мөчөд Сталин сандрахтан улаан талбайд Монголоос хилмигдүүлэн авэйтсан лам бөө нараар ном уншуулж зад тавиулсан гэх баримт бий. Хахир хатуу өвлийг тооцоолоогүй германчуудаас цөөнгүй нь осгож өгсөн гэх мэдээлэл байна. Коммунизмын үед ч төрийн хэргийг бүтээлгэхээр Чойжин ламын музейд манай коммунист удирдлагууд нууцаар хатуу ном хуруулдаг гэсэн барин тавин яриа бий. Албан ёсоор сүм хэд татан буугцснаас хойш тэнд одоо юу гэдгийг тийм тухайлсан зан үйл бол явагдаагүй. Тэр нууц хурлын тухайд бол байж болох юм. Тэрийг бол шашин талаас нь үзсэн нөхөс тийм байж болно. Тэр дотор нь тэргүй хамгаалалттай юм чинь төрийн сүлд өршөө гэж байгаа. Тэглээ тэрийг одоо бодцоод Монгол одоо эх орныхан одоо сайн сайхны төлөө ард түмний төлөө төрийн одоо төвшин байдлын төлөө ном орж байж болох юм аа. Тэр арын нууцын сүмд нууцын ном хуруулдаг байсан гэж яриа байдаг юм. Одоо тэрийг баталдаг хүн байхгүй. Ер нь коммунист удирдагчид бид нар ном хуруулж ирсэн гэж хэлэгч юу л болцог вэ? Нэг тийм болоод яриа байдаг. Тэр хийдийг их л цэвэрхэн авч үлдсэн. Улаанбаатарт Чойжин ламын сүм үзээ их бүтэн цэвэрлүүлсэн. Зүүн хүрээ бас нэг гайгүй. Хожоо их сайн сэргэж авлаа л да. Тэгээ гандан энэ гурвал хөдөлсөн шүү дээ. Бусд нь үндсэндээ сүжчлээ шүү дээ. Анхын уул дээр умаа хум гэсэн бичиг бичсэн байсан бөгөөд энэ усыг аршаан болон хувирах шидтэй гэж үзэж байжээ. Анх умаа хуу гэсэн үг байсан юм бэл. Манайх нэг хум гэдэг шүү дээ. Уг дуудлага нь хуу юм байлаа шүү дээ. Умаа хуу гэдэг. Юндуван Богдын одоо урдны усанд усыг ариутгах гэж бичүүлсэн гэж бүр байгаа юм. Аршааныг одоо тэр ариун одоо сайхан өргөж ариун тунгалаг байлгахын тулд умаахан гэдэг одоо толгой дээр умаахан гэдэг хүсгийг одоо бичээд тэрийг одоо хамгаалж явсан юмаа гэсэн. Энэ бол үнэн талтай байж болох юм аа. Ийм бочиртай. Тэгээд умаахан толгой бол одоо бол Соёмбот толгой болоод хувирсан байж байгаа. Маш ариун, төгс гэгэрсэн, ариун лагшин, зарлиг таалал болгоё гэсэн ийм бэлэгдэл байгаа гэдэг. Хум гэдэг бол одоо юу гэдгийг бүх одоо тэр гэгэрсэн тэр таалал тэр сургаалыг бүгдийг хураан хураацаараад хум усгт хураагддаг гэсэн юм нэг энгийн тайлбар байдаг. Тэгээ энэ бэлэгдлэр хум гэсэн үсэг байсан болов. Өнөөдөр шинжлэх ухааны нээлтээр усны талд тухайн орчин хөгжмийн нөлөөнд бүтцээ өөрчлөлтөд төдийгүй сайн болоод муу үг хэлэхэд бас л өөрчлөгддөг гэдэг. Хувьсгалын яснаас хойш 7 жил гэсэн үг. Тэгэхээр нэг ч хадаас оруулгүйгээр 108 модон хэсгийг онсон өглөөрийн аргаар одоо хоорондоо нь өглөөрөгдөж холбож барьсан байна. Түүгээр их гайх юм шигтэй явах нь. Аливаа зүйлийг одоо хүчээр биш, эв оюун санааны үднээс одоо бүтээн босгоно гэсэн шиг утга агуулгатай. Ер нь яг хаа ерөнхий тайлбараараа бол ямарваа сурах ч юм уу тийм нэг ариун шүтэн байгаа газар тухайн одоо цаг үеийнх нь хүмүүс ойлгосон, ухамсарласнаас шалтгаалаад шүтдэггүй нь хамаагүй дандаа тийм сайн сайхан энергийг өөртөө хурааж идэг. Орчин тойрныхоо энергийг их тийм эергүй сайхан болгож идэг. За тэгээд тэрийг үдсэн харсан болгонд эерэг сайхан энергийг сэтгэлийг төрүүлж идэг. Энэ төдийг өөрөө орон газраа ариулж идэг л гэсэн юм санаа байгаад байгаа юм л да. Нэгэн цагт энэ ууланд Монгол ардын хувьсгалт намын яруу алдарт ойг тэмдэглэсэн бичиг бичжээ. Одоо эндээс харах юм бол зүүн гар талын талбай. Нааша харсан. Тэнд Монгол ардын хувьсгалт намын тэдэн жилийн гоо бантгай гэдэг жилийн дээр ойгоо солиод байсан байгаа юм. Тэгээ одоо л үндсэн тэр Шингисийн одоо дүр байгаа тэр толгой нэрс байсан байхгүй. Эдгээр шашин шүтлэг хориотой байсан ч тэрхүү бичгийг нууцаас шүншилсэн байж. Харин тэрхүү шүншгийг нь үгүйснээр энэ нам хоёр хуваагдсан гих яриа бий.
Түүнийг хийсэн хүн хэмбэ? Үнэхээр тийм явдал болсон. Тэгээ хожуу иргэний хөдөлгөөний эд үед Монгол ордны хувьсгалт нам засгийн эрх барьж хахад бид нар нэг ярилцж хагаад бас учир мэддэг хүмүүстэй ярьсан юм аа. Энэ нэг шүншигтэй ундаггүй нэг хачин нам болдоггүй талтай юм. Энийг нэг жоохон дарах тийм юм байж болох уу гэсэн чинь. Бид нар Ленин өшөөлөгчд байсан. Тэгсэн Ленин өшөө биш. Тэр бичгийг хар гэдэг. Нэг хавар бид нар эртээ гараа тэрүүгээр яваад тэгээ тэндээс нэг шүншиг үйсэн. Тэрийг нь аваад авахгүй та нар судалж үгээд. Тэг төрүүлж очиж аваад тэгээ хамаагүй юм хадгалж болохгүй юм чи. Тэр яг ном орон тэгээд байхгүй болсон. Тэгээд тэр хавар тэрийг унгаах гэж иргэний хөдөлгөөнөд нэг нэгдсэн байлт гэж үтсэн. Тэгээд арц нам нарийн чиг нар авсан. Тэгээд иргэний хөдөлгөөнийхтэй зохион байгуулаад тэрийг авах гэсэн чинь зайсанд хөдөө аж ахуйн дээд сургууль дээрээс малын бом өвчин гарлаа гэж хэлээд гүүрээр оруулахыг хориглоо. Тэгэхэд маршрутын гүүр байгаагүй засвартай гацхан энэ гүүр байсан. Тэрэн дээр цагдаагийн харуулга гаргах чи болдоггүй. Тэгэхээр бид нар хавар юм чинь хөлдүүд нь голоор гараад тэрийг нь унгаач хийгээд гэсэн. Яг доороо бас нэг зам байсан. Зам сүйдэлчих талтай ч юм магадгүй бид нар болгоомж. Гэхдээ л юмчсан сүйдэлч хийгээд гэсэн. Тэгэхэд Сүү Батлын засгийн газраас яаралтай мөнгө гаргаад тэгээд тэр махна гэсэн бичгийг авчаа Чингис хааны хөрөг болгосон. Чингис хааны хөрөг болгосон бол бид нар одоо тэрэнд яаж хөрөх вэ? Нийслэлийн их түүхийн нэгэн хэсгийн ганцхан жимээр аялахад ийм байна. Аливаа улс үндэстний хөгжил, хүн төрлөختний ид шидэнд итгэсэн итгэл, тэмүүлэл, мөрөөдөл нь өнөөгийн өндөрлөгт бидний хүргэжээ. Тиймээс монголчуудад домгийн сэтгэлгээ хүн бат шингэсэн байдаг болов уу? Бид ахмадуудын шивнэж ирсэн хууч яриа түүхийн зэрвэсхэн баримтуудыг сөхөхөд иймэрхүү л байна. Сэдв 360 энэ удаад их хотын далд нууц энд бол та бүхэндээ байлаа. Тэгэхээр манайд бол одоо тийм яг хүн очиод ингээ үзээд юу яах юм. Дэлхийд алдартай юм юу байна гэхээр одоо Жанараас хийдий нэг барилга байна. Чингисийн талбай, Сүхбаатарын талбай шиг нэрлээд байна. Аль нь ч болоод байна. Тэгээд одоо энийг талбай. Одоо засгийн газар өмнөх. За зайсан. Гэл одоо өөр цаашны баг юм болчих гээд шүү дээ. Богдын музей, тэрч музей гэдэг бол өөр утгатай. Музей л доторхын л үзнэ. Тэнд нь хүн амар зугаалаад яваад байх газар биш. Ил дутаг гэж байна, далд дутаг гэж байна, нууцын утга гэж байна, машид нууцын утга гэж байна. Тэгэхээр зүгээр нэг тийм соёлын үг гэж нэрлээд байгаа зүйлд нь хүртэл тийм утгууд байдаг. Ингэж одоо уршаа нээлттэй одоо бүх юм нээлттэй байна. Энэ одоо юу бол. Тэгээ энийг одоо барьсан бол Улаанбаатар үдэд бас өөр байдлаар харагдах ёстой л. Тэгэл одоо ингээд өндөр одоо энэ Дуур өдгийн театрын урд талын Шангрилагийн бас одоо юу гэнэ бас нэг өндрийг бас тэр цааны яг цэнхэр тэнгэр юу лээ нэг заазар шиг одоо юу ярьж ингээд тэгэл уршаага тэр Шангрилаа мангар одоо өндөр юм чинь бүгдийг хаачлаа шүү дээ. Тэр байтха хаанаас шалс одоо Чойжин маань нөгөө шүтээ гол шүтээ нөгөө одоо ардын одоо урлагийн маань одоо өв соёлын гайхамшиг маань гадаас харагдах байшлаа шүү дээ.